Гол мөрний урсгал бүрэлдэх их усны сан бүхий газрын хамгаалтын бүс ойн сав газарт ашигт малтмал хайх ашиглалыг хориглох тухай хуулийг одоо бүрэн хэрэгжүүлэх нөхцөл хангагдсан талаар холбогдох салбарын сайдууд мэдээл хийлээ. Тодорхойлбол засгийн газрын хуралдаанаас усны сан бүхий газрын хамгаалтын бүс ойн сав газрын хил загийг баталж дээрх хил загийн дотор талбай нь хамаарч байгаа ашигт малтмалын 1500 гарын зөвшөөрлийг цуцлах шийдвэрийг гаргасан байна. 2 жилийн хугацаанд хийм гэхэд бол энэ бас үнэхээр амаргүй ажил байлаа. Энийг хийж дуусглаа. Энэ 2 жилийн хугацаанд энэ том газар нутгийг бид нар хамруулаа хийсний үндсэн дээр одоо хууль хэрэгжих үндсэн нөхцөл нь бүрдэж байгаа гэсэн. 1700 орчим лиценз бүхэлдээ буюу хэсэгчлсэн байдлаар хамрагданаа. Бид нар ярьдаг штэ Монгол улсын нийт нутаг сүсдээ 40000 орчим лиценз байгаа гэдэг. Энэ 40000 орчим тусгай зөвшөөрлөөс 1700 орчим нь бүхэлдээ эсвэл хэсэгчлсэн байдлаар хамрагдаж цуслагдах нь цуслагдана, төслөд түтгэл зүүлэх нь түтгэл зүүлнэ, үйл ажиллагаагийн зогсоохон зогсоогоод одоо эхэлнэ гэсэн үг. Хөлтөртэй хуулиар бол дагсвал бүхий хэсэг тэ тусгай зөвшөөрөл 100% давтж байгаа тусгай зөвшөөрлүүдэд нөхөх олгор олгох хэрэгтэй. Тэгжээд тусгай зөвшөөрөл хүчингү болно. Батлагдаад 2 жил 8 сарын хугацаа өнгөрсөн ч хэрэгжүүлж чадахгүй үеийн хүрээд байсан хуулийг одоо бүрэн хэрэгжүүлэхээр болоод байна. Гэхдээ төр засаг нэгэн цагт зөвшөөрөл олгож, албан ёсоор олгосон лицензээ ийхүү цуцлах гэж байгаа нь уул уурхайн салбарт хөрөнгө оруулалт хийж үйл ажиллагаа явуулж исэн компаниуд тус салбараас ажил амьдралаа залгуулж байгаа олон мянган хүний амьдралын баталгааны асуудалтай холбогдсон нийгмийн онц чухал асуудал болж байгаа юм аа. Иймээс хуулийг хэрэгжүүлэхдээ тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгжүүдэд эхлээд нөхөн төлбөрийг нь олгох асуудлыг хуулинд тусгасан. Одоогоор эхэлж тусгай зөвшөөрлийг цуцалсан алтны шорон орны компаниуд улсаас 500 гаруй тэрбум төгрөг нэхэмжилжээ. Харин улс байгаль орчинд учруулсан хохирол хэмээх компаниудаас нэг их найд төгрөг гаргуулахар холбогдох судалгаа хийж дууссан байна. Тэгвэл одоо цуцлахаар болоод байгаа 1500 гаруй тусгай зөвшөөрлийг эзэмшиж үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд нөхөн төлбөрийг нь хэрхэн олгох вэ гэсэн асуудал гарч ирж байгаа юм а. Энэ газар нутгад багтж байгаа хэсэгт нь түтгэл зүүлэхин түтгэл зүүлнэ, цуцлахын цуцлна. А яг энэ журмандаа тогтсон байгаа заалтуудынхаа дагуу нөхөн төлбөрийг олгохоор одоо сангийн яамдаа өгнө, усыг хурдлагатаа өгөж төсөвтөө оруулна. Нөх болгорын хэмжээнд дээр мониторинг одоо аудит хийжээж одоо шийдэх зүйтэй юм аа гэж ингэ шийдэл байж байгаа. Эрчлэн давхцалтай газарт нь одоо нөхөн олгор аж ахуйн нэгж нь өөрөөсөө авахгүй гэсэн үсэлт гаргасан учраас бол үлдсэн газрыг одоо тодорхойлоод давхцалтай хэсгийг нь арилгаад үлдсэн газар дээр нүүдэл ажиллагаа явуулах боломжийг олгоё гэсэн юм шийдвэр гарцсан явж байгаа. Кадастрын албан дээр одоо энэ шүүлтийг хийгээд хэрэгжүүлэхэд явж байна. Энэ жилийн улсын төсөвт огт тэр талаар одоо нэг төрөлт тусгагдаагүй. Тэгээ ер нь бол одоо ийм маягаар энэ урт нартай хууль мэтийн ийм одоо сонин явцуу одоо хүрээнд тодорхой судалгаа тооцоогүйгээр гаргаж ирээд нэг хууль гэж юм гаргаж ирээд тэгээд одоо энэ хувийн аж ахуй нэгж байгууллагуудыг ингэж хохироож идэгэл болимоор байна шүү дээ. Тэгэд Юу нэг одоо нөхөн төлбөр олдохгүй юм шиг байна лээ. Тэр компаниудын одоо бүр цөхрөлөө барчихсан. Тэгэд одоо маш олон хүнийг ажилгүй болгож байна. Маш их одоо тэр нөөц дутуу хайж байна. Урт нэртэй хуулийн үйлчлэлд хамаарч байгаа нийт 1782 тусгай зөвшөөрлийг бүрэн цуцалсан тохиолдолд манай улсын газар нутгийн 23.2% явагдаж байгаа ашиглалт хайгуулын ажиллаа зогсно гэж байгаа юм а. Өнөөдрийн байдлаар манай улсын нутаг дэвсгэрт ашигт малтмлын 3000 орчим тусгай зөвшөөрөл олгогдсон байна. Манай яамд бол олдвол олборлолт явуулаад